За, хоёулангийн чинь <clears throat> подкаст минийх үү? Юу шүү заа яа. Хоёулаа царай нь харагдахгүй зүгээр яриад явна шүү заа яа. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За, ингээд хүү бид хоёрын подкастын анхны дугаар эхэлж байна. За, чи битээ минийх үү? Чи юу хэлмээр байна? Хүмүүстээ хоёулаа шүлэг уншаад өгье те. Аргалын. Чи манай видео учраа тат миний Spider-Man видео та чи подкаст үзээч юу? Тийм, подкаст үзээрэй заа юу. Бид хоёр та нарт шүлэг уншиж өгч байна. Та нар сонсоорой заа юу. So I'm in your way. Энэ зүгээр гар утсаараа чиний яриаг бичиж авч байна гэж. Чи харагдахгүй тийм болохоор харах хэрэггүй, зүгээр ярь за. За, тэгвэл юу юм бэ нөхөө? Аргалын утаа. Чи молон жүжиг кондо тэ. А, муурын золцогт уу? За. Молон жүжиг дандэ. Нүрээ. Миний хүү ингэж битээ. Зүгээр уншиж байгаа. За. Муурын. За, зээж нь уншиж чи сонс. Одоо би уншия. За, тэгвэл унш. Муурын. Муурын жүжиг дандаа нүрээ. Чи ёгот амсан муурын жүжиг дандаа нүрээ удаг акра. Ариун. Чивэн очлаа. Адгийн. Дон after the яасан банага. Тэгээд Яг юм бас нэг яхаа банага. Хэзээ ер нь. Хэлж балида. За, миний хүү чамайг олон хүн энэ подкастаар сонсож байгаа болохоор миний хүү одоо йогуртаа идээд дуусаад аргалын утаагаа нэг зүгээр уншаад өгчих заа юу. Аргалын. Not done yet. За, тавьчих. Миний хүү яа тэгэхээр бид хоёрын одоо энэ бичлэг чинь YouTube-д орно подкаст гэдэг заа юу. I'm a cat. Муур гэж юу? За, миний хүү энэ тавьчих. За, ээж нь уншчихъя заа юу. За, би унших. Чи ээжтэйгээ хамт уншчих тхөө. Үгүй, би just нэг ээж чи та би жаваа хамт уншъя. Хурд ажиллаа чи. За. Аргалын утаа оргилсон малчны гэрт төрсөн би атар хээр нутгаа өлгийг мэдэж боддог. Тэгээд Чи манай шүүн алсын барааг ширтэхэд уншаарай минь хүү. Цэлгэр сайхан нутгаа андаа хүмүүс чамайг сонсож штэ. Чи сайхан нутгаа. Аа. Сэтгэл ба ба ха ха үлээж байгаа. Балаас. Үнсээ. Excuse me, guys. За, үнсээ. Бал юм шиг. Юм шиг. Өршөөлт. Ээж ми га илээж илээж байгаа. юм шиг. Энэ энэггүй хоосон минь отега нэмэс хойнуудын бүдэг. Оо, гоё уншиж шээ. Одоо эхнээс нь ганцаараа нь уншаал болоо. Би чатка чатка. Тийм. За, тэгвэл эрхэм сонсогчид оо өнөөдрийн хүү бид хоёрын подкаст маань энд хүрээд өндөрлөхөөс өөр аргагүй болж байна. Андаа шүлэг уншиж чадахгүй гэнэ. За, би болоо сонсъё. Аа, за, тэгвэл чи шүлгээ уншиж. Тэгээ хоёулаа сонсъё дөө хөө. За, би одоо сонсъё. Одоо сонсох болоогүй. Одоо би анд юу шиг. За, тэгвэл юу аа? Миний хүү хүүхдүүд ээжийн үгийг сонсох ёстой билүү? Тийм. А, яагаад үг сонсох билээ? Мама чи бубака. Мама шувуу болохгүй. Мама нь ямар шувуу болдог билээ? Хохоо шувуу. Хөхөө шувуу болно. Хэрвээ хүүхдүүд ээжийн үгийг сонсохгүй бол ээж нь гомдоод биен дээр нь үс ургаад хөхөө шувуу болоо нисээд явдаг, тийм ээ. Миний андаа энэ үлгэрийг мэддэг юм аа. Орой унтахдаа сонссон, тийм ээ. За, ээж нь өөр хүүхдэдээ ямар шүлэг уншиж өгдөг билээ? Орой унтахад нь. Анд баяа. Анд баяр. Үлгэр ямар үлгэр уншиж өгдөг билээ ээж нь? А энэ муурын жүжиг. Муурын зулзагаа үлгэр орой унтахад нь уншдаг үлгэр. Мамо. Мамо 41 хүн. Тэгээ чиний хүн юу вэ? Юу билээ, харин юу гардаг билээ, ээж нь орой унтахад уншиж өгдөг 41 хун гэдэг үлгэр дээр юу гардаг билээ? Хун шүү. Хүн шүү. Тийм, хун шүү. Ингээд Тийм үү. За, тэгвэл аав нь орой ямар шиг үлгэр уншиж өгдөг үлгэр уншиж өгдөг билээ? Once upon a time bears north on. Оо, тийм үү, once upon a time гэдэг үү? Bears north on. Аа, birds snows on. Birds шувуу юу? Тийм үү? Шувуу уншдаг. Би animal аав намайг авсан те. Тийм үү? Дурладаг ном. Дурдаг ном. Animal Амьтан гэр. Амьтан Амьтан юм. Аа, аав нь хүүдээ дурдаг ном авч өгсөн юм уу? Яасан гоё юм те. Deer аав new box авсан те. Тийм үү. Ээж нь хүүдээ юу авч өгсөн бэлээ? Excavator дүү дүү дүү. Аа, excavator авч өгсөн үү? Аа, за өөр ээж нь хүүтэйгээ юу хийдэг билээ? Уянга. А, уянга. Чи хэний хүүхэд вэ? Али мама. Мама гэ. Ак би уянга. А, чи уянга. Аавынх нь нэр хэн бэлээ? Уянга. Уянга юу. Ээжийнх нь нэр хэн бэлээ? Алихо. Алихо. Аа, тийм үү. Аа, эмээ нь хаана байдаг билээ? Saint John. Saint John. Оо, тийм үү. Өвөө нь хаана байдаг билээ? Чингис. Чингис. Өвөө нь үү? Аа, за. Аг I'm proud. А, Prude гэж хүн монгол хүмүүс мэдэхгүй шүү дээ, миний хүү. Аг proud. Тийм, Prude монгол хүмүүс тэнд очиж үзээгүй мэдэхгүй шүү дээ. Аг proud явсан. Тийм. Proud бэ. А, ээж нь асууя. Өвөө нь хаана байдаг билээ? Андаагийн өвөө нь? Up down. Uptown. Биш ээ, тэр чинь чиний өвөө биш, ээжийн ажлын газрын хүн. Чиний жинхэнэ өвөө хаана байдаг билээ? Хөх хот. Биш ээ. Чи түрүүн эхлээд зөв хэлсэн шүү дээ. Утсаар яриад байдаг өвөө хаана байдаг билээ? Ачаа. Монгол байдаг. А, Монголд байдаг тий. Нааш ойрхон яар тэгэхгүй сонсогдохгүй. Аа, тэгээд өвөө нь Монголд байдаг юм байна. Өөр одоо Монголд нар гарч байгаа юу? Наргүй байгаа юу? Нар. Нартай юу? Наргүй наргүй. Наргүй тий. Канадад нар гарвал Монголд наргүй тий. Яагаад билээ миний хүү? Ээж зааж өгсөн шүү дээ. Яагаад ингэж нар гараад нар гарахгүй лээ? Энэ ингээ. А, дэлхий ингээд эргэдэг тийм ээ? Тийм. Дэлхий Эсэ миний дэлхий хаа бэ? Яг гоо дэлхийг хоёлаа дараа ээж нь тэр дээр тавьчихсан. Хүмүүс энэ харахгүй миний хүү. Хоёлаа зүгээр ярьчих. Подкаст гэдэг чинь ярьдаг байхгүй юу? Подкаст. Тийм. Тэгээ миний хүү дахиад хэлдэ. А, яагаад нар гараад яагаад нар гардаггүй гэнэ? Мэдэхгүй. Чи сая хэлсэн шүү дээ зөв. Яадаг гар нь ингээ үзүүлтээ. А, дэлхий Дэлхий эргэдэг. Та тануу та нар. Тийм. Тэрийг хоёлаа юу гэсэн хоёлаа ямар видео хийж хүүхдүүддээ зааж өглөө? Нарын видео. Нарны видео. Ага хай би сонсъё олоо. Бас өөрийгөө сонсъё гэж юу? Одоо ингээ подкастаа ярьчихсан уу те? Аха. Аа, миний хүү ээжтэйгээ ямар видео хийсэн бэлээ? Одоохон дууслаа. Нарны видео. Аса би олоо сонсъё. Одоо хоёлаа ярьж дуусаад сонсъё. Ээжтэйгээ нарны видео өөр ямар видео хийсэн бэлээ? Санаж байгаа хэл миний хүү. Нарны видео. Нарны видео. Өөр? Өөр ямар видео? Spider-Man видео. Spider-Man видео. Өөр ямар их хэлээ? Хомын машин. Хогны машин. Аа, өөр ээж нь ямар дуу дуулаад байлаа? Пүрү гариг. Пүрэв гариг тий. Тэгвэл хоёлаа долоон гаригийг нэрлэчихье. Даваа. Даваа. Мягмар. Мима. Лаваг. Таваг. Пүрэв. Пүрү. Тэгээ юу лээ? Басан. Баасан. Тэгээд бямб. Бям. Хамгийн сүүлд нь юу лээ? Ням. За. Би бол намайг сонс. За, тэгээ сонсъё. За, одоо хэлчих. Бид хоёрын подкастыг сонссон та нарт баярлалаа. Би намайг зөндөө баярлалаа. Бай бай та хуутадан миний ясаа сонсож бохоо. Дараа уулзъя, баяртай. Дараа уулзъя. Баяртай баяртай..